Ангийнхандаа энэ дууг зориулж байна. Манай ангийнхан хайртай шүү. Амраа наашаач. Амраасуу. Муу шүүхэнгүйтэй хожимын өдрөө эргэн баясаад гэрэл жанжаа Давлан явсан. Гэнэн багын. За гоё гоё байлаа. 1 2 3. Сэсэр Гарантай сэлсэр цагаан цаасан дурлаж мэдсэн дахин дугаар номер нэр юм шүү. Айга хөөрхөн охин бэ, нууцаа битгий нуугаач. Өнөөдөр ангийнхантайгаа хоёр дахь өдөр болж байна. Бүхэн дээр. Тэгээ бүгдээрээ өдрийнхөө хоолыг гүлээш идээгээд сууж байна. Хамагнаас нүд. Шинква, бид нар хоол идсэн шүү. Яг үнэндээ. За, манай багийн маань энд байна. Өдрийн хоол гүлээш. Баяртай болно. За, сайхан сүүтэй цай гэдэг. Манай их сайхан чи сүүтэй цай л гэдэг юм. Цай уу тий. За, сайхан оролцоогоорой. За, бидний хоёр дахь өдрөө явж байна. Манай ангиас шинэ хүүхдүүд нэмэгдэж ирж байна. Хэн ирж байна харъя даа. За, энэ хэн бэ? Энэ хүүхд хэн бэ? За, манай Орой манай Өвөр жиргэл маань ирж байна. Өнөөдөр тэгсэн чинь саарл цамцтай өстой хөөхөн хайцсан байгаа чамаас. Хэн сураад байна? Дааж явцсан тэд нар. За, энэ Энэ нар ийм гондр болцоо. Тийш явж. Хараад байгаа юм би ч боддог. Өө, бүгдээр нь сайн байлгүй яах вэ? Сайн сайхан ажил төрлөн сайн. Сайн уу? Сайн хөөч. Өө, аймар удсан шүү дээ хараа. Яг л хэвээрээ юм шүү дээ. Чи мөн үү? Биш үү? Үгүй. За, бид нар одоо яг ангийнхнаа хүлээгээд авчихсан байна. Манай Урангоо Баталгар хоёр ирсэн байна. Урангоо Баталгар мөнх чамд хоёр ирсэн. Бөөнөр ингээд зогсож байна. Тийшээ тийшээ хараад бичлэг хийж. Ангийнхан сайн уу? Сайн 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 манай. Эмээгийн хүүхэд одоо яаж юм? За, бид нар ингээд энэ чинь за ингээд Гокийн хиймэл нуур дээр орж ирсэн байсан чинь ингээд хүн ороод ирлээ. Бид нар их буруу бүс рүү ороод ирсэн юм шиг байна. Бид нарыг уучлаарай. Одоо явлаа. Одоо явлаа. Энд оруулаад зураг харуулсан. За сая Урангоо маань нэмэгдэж ирлээ. Урангоо маань хөөрхөн хүүтэйгээ ирлээ. Хөхтэйгээ ирсэн үү? Их байлгэдэ. За манай ангийн Баталгэр үнэхээр өөр болсон байна. Аягүй өндөр болсон байна. Сая би нөө зураг даруулах гэдэг өндөр явгаад нуудлаа. Үнд зураг авахлаа гэж. Зураг авахлаа тэгээд явж байна да гоё байна. Сэтгэл их өндөр байна. Манай Баталгэр би Баталгэртэй ерөөсө 27 жилийн өмнө 8 дугаар ангиа төгсөөл тэгээд ерөөсөө уулзалдаагүй. Гоё байна. Гоё байна. Сонин байна. За Мөнхжаргал маань дахиад хүрээд ирсэнд баярлалаа миний өгшөө. Хоёр хүн аваад ирсэн шүү. Урангоо Бат Дэлгэр хоёр. Харин тийм байна. Баярлалаа. За хоёр дахь биз рүү бид нар ингэж орж хөөгдөж гарч байгаа нь энэ байна. За, яа би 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 би. За. Ойлгомжтой. За бус нь яах вэ гэдэг. Но энэ нэрээ ээжийг боломжтой. Баталгэр минь намайг өлгийж хараад үгүй юу яаж хардаг лээ? Өлийж харах юм. Өлийж хараад малгай унадаг байсан чинь одоо намайг тонгойгоод малгай унадаг болжээ. Тонгойж унадаг болжээ. За ямар ч байсан 2 хоног бид нар сайхан байлаа. Тэгээд сэтгэл зүрхээрээ нийлсэн ангийн сайхан андуудыгаа хараад сэтгэл хөөрөөд маш их баярлж байна. Хамгийн гоё юм бол хар багын минь найз сэтгэлдээ хөөртэй, чавхаатай, золбоотой, цовлог ийм сайхан найз минь хаа байсан Америк улсаас айлчилж ирээд ангийнхныгаа ингээд 10 эдээр нь цуглуулж чаддаг миний найз бас үнэхээр гайхамшигтай юм аа. Тэгээд бүгдээрээ нараагаа ирсэнд нь одоо халуун алга ташилтаар баяр хүргье. Баярлалаа. Баяр хүргэе. Баярлалаа. Уулзахгүй болохоор санаад идэг хичээл ёстой ингээд нөгөө дахин дахин уулзах тусмаа их гоё байдаг. Ажил албаа зохицуулаад ялангуяа ангийнхаа хөвгүүдээр бол их бахархаж байна. Олон хүүхдийн аав болсон түшигтэй тулгатай сайхан залуучуудаараа одоо өнөөдөр хүртэл бахархаад алдаа оноогоо ярилцаад амьдрал цэцгэлж байгаагаа ярилцаа суух шиг жаргал гэж үгүй. Эндээшээ тэгэл бид нар өшөөл улам бараг би бол нэг айхтар олуулаа нэмэгдээд байхаас илүүтэй зүрх сэтгэл гаргаж байгаа бид л цугларч гэн гэдэг бол энэ бол нэр үнэхээр агуу сэтгэл те. Тэр энэ сэтгэлтэй ялангуяа одоо бид ч одоо 40 гараад ээж болно гэдэг бол нэрээ ёстой. Үнэхээр агуу те. Тэгэхээр ингээ миний хоёр найз хүүхдээ дагуулад нараатайгаа уулзах гээд бид нар дээрээ хүрээд ангийнхантайгаа уулзах гээд хүрээд ирнэ гэдэг бол үнэхээр гайхамшиг юм аа тэгээд. Уулзах болгондоо л ангийнхаа хөвгүүдийн сайхан хамтай, сайхан нуруутай, ноён нуруутай болж байгааг мэдэрч байна. Сайхан түшиг тулгууртай эцэг болцгоосон байна. Олон хүүхдийн аав болсон байна. Аа миний найзууд бол улам өнгө чинь жавхайжиж одоо цагтай залбоотой сайхан охидууд улмал бараг охин шиг болоод байгаа охидуудаа хараад бүр ингээ бахархаа сууж байна. Тэгээд үнэхээр гоё байна. Тэгээ эмээ болж гэн, өвөө болж гэн. Одоо энэ шинэхэн өвөө сууж гэн. Амар заа. Нандаа маань эмээ байна. Нандаа маань ирээгүй, Нандаа аймар цоглог. Гэхдээ ингээд уулзалт бид нар одоо Амар заа түрүү хэлж байлаа. Чи хэдээр ер нь жоохон хасагдахгүй уулзалт болгон дээр л гозоож ах юм гэл. Тэгэхээр зэрэг уулзалт болгон дээр ирээд ангийнхныхаа ингээд нөх хөгжилтэй золбоотой 10 жилдээ даруухан байсан хүүхдүүд нь эсрэгээр аймар хөөрхөн цоглог золбоотой болцгоочихсон тий. Тэр чинь бас амьдралын нэг сайхан хань ижилтэй таарсан ийм сайхан бахархал байгаа байхгүй юу. Тэгэхээр ингээ уулзалт болгонд нэг нэгэн шинээр нэмэгдэж ингэж бүгдээрээ юм гоё өнгөтэй өөдтэй нь маш их баярлж шүү. Тэгээ ялангуяа бүр нараадаа бүр баярлаад баярлаад багын минь дурсамжаад ингээд нүдний минь өмнө гүйгээд яг л ямар байна яг тэр чигтэл өндөрлөлт юм. Тэгээд хүн хөтлөө өөртөө сайхан найзуудаа холтгой. Тэгээ өчигдөр бол бид энэ диско клуб дээр бараг л нэрээ 16 чаг 18 чиг бүжиглэсэн. Тэгээ ичээд зовхой байж ард талаа мартан ингэж цэнгэх шиг ингэ сайхан нас нэмэх шиг сайхан өдөр байдаг юм аа. Тэгээд найзууддаа баярлалаа. Жаргах цагтаа хүүхийн хамт байж зовох цагтаа нэгнэ гэж те. Тэр Facebook сошиал дээрээ сайхан эвтэй найртай одоо орж байхгүй нэг нэг олж дуудаж ингэж явцгаая. Тэгээ бүгдээрэнд нь баярлалаа. Дахин дахин уулзах болтугай.